За, сайн байцгаана уу, манай Европ туурын ивээн тэтгэгчээр Аялис маань ажиллаж байгаа. Тэгээ Аялис маань яадаг вэ гэхээр гадаад ажиллаж амьдарч байгаа монголчуудаа визтэй ч байсан, визгүй байсан хамаагүй автомашин болон байрны лизингийн үйлчилгээ гаргадаг байгаа. Тэгээд та хэрвээ байр машины лизинг авах хүсэх юм бол Аялис цэг мн рүү лизингийн хүсэлтээ явуулахад болно. Тэгээд та визтэй ч визгүй ч хамаагүй тэр улсдаа 6 сар амьдарсан, 21 нас хүрсэн, мөн ямар нэгэн муу зээлийн түвэг байхад л болно. Тэгээд хүсэлтээ явуулаад Монголдоо байртай машинтай болоорой. Баярлалаа. За, манай энэхүү дугаарын ивээн тэтгэгчээр Obliss гээд одоо түмэн насан туршидтын тоглоомын брэнд хамтран ажиллаж байна. Манай Obliss нь болохоор ийм онсоор одоо онлайнаар зарагдаж байгаа. Тэгэхээр манайхан жишээл зарим хүмүүс ингээд яг тий тоглоом одоо бас авахад одоо гадаар яг биетээр очиж авахад маш хэцүү байдаг. Тэгэхээр тийм нөхцөл байдал байхгүй, ийм гоё хайрцагтай. Тэгэхээр дотор нь юу байгаа нь мэдэгдэхгүй. Тэгэхээр маш нууцлаг байгаа. Тэгэхээр ийм гоё юу ийм онсоор шууд захиалаа хүргүүлээд аваарай. Тэгээд манай дээдлийн үзэгчдэд 20% хөнгөлөлттэй одоо тийм промо код өгч байгаа үйлчилгээ. Тэгэхээр тэр 20% хөнгөлөлттэй кодоор та бүхэн манаас Dately гээд одоо 20% хөнгөлүүлээд аваарай. Тийм боломж байгаа. Тэгээд нийтдээ 16 төрлийн ийм одоо бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгэхээр та бүхэн маань энийг туршаад үзээрэй. Obliss байлаа. Баярлалаа. Хоёр дахь болцоо эхлэхийн өмнө манай ивээн тэтгэгчээ, өнөөдрийн шоуны ивээн тэтгэгчээ бас зарлая. Тэгээд манай өнөөдрийн шоуны ивээн тэтгэгчээр Ailis брэнд хамтран ажиллаж байна. Тийм ээ, та бүхэн маань мэдэх байх, тийм ээ. Баярлалаа, тийм. Манай энэ шоуг бодитой болгож байгаад маш их хувь нэмэр оруулж байгаа ийм одоо манай спонсор байгууллага байгаа. Тэгээд хэрвээ та бүхэн 21 нас хүрсэн, эндээ те одоо ажиллаж амьдарч байгаа, 6 сараас дээш ажиллаж амьдарч байгаа, муу зээлийн түүхгүй тийм бол Монгол руугаа Тэгээ визтэй ч визгүй ч хамаагүй. Хамаагүй. Монголдоо одоо нөгөө нэг орон сууц авах тийм боломжтой шүү. Тэгэхээр та хэд манай ITC цэг мн рүү хүсэлтээ явуулаарай. Тэгээ баярлалаа. Тэгээд манай спонсор байлаа. Дэлгэрэнгүй мэдээллийг нөгөө Монголдоо байртай болъё гээд Facebook пэйжээр бас мэдээллүүдээ авах боломжтой шүү. Тэгээд аялынхсандаа бүгдээрээ алгаж. Яа. Гайхалтай, баярлалаа, тийм ээ. За. Хоёр дахь болцоо эхлэхэд бэлэн болсон байна. Та бүхэн бэлэн алив сонсъё. За, окей, манай оролцогчид бэлэн. За, байж байгаарай. Манай эмэгтэй байж байгаарай, тийм. За, эмэгтэй байж байгаарай. эхлээд залуугаа гаргаад ирээ, тийм ээ. За. За, аяг өгчөө, тийм ээ. За. За, эмэгтэй гаргач тийм. За. За, бүгдээрээ эмэгтэй оролцогчоо алгаж зурагтаа авцгаая. Манай хоёр бараг бүжиглэх гээд байна уу, яах гээд байна, тийм ээ. За. Чигээр алхаар алх. Чигээрээ чигээрээ. За. Энэ сандал шүү, за. Аа, пиво авчих. Шилтэй пиво байгаа юу? Шилтэй. Хүн төрлийн сэрж би санах юм зовлон гэдэг юм энэ байх. За, эмэгтэйгийн мик нь урд байгаа шүү, за. За, окей. За. За, манай оролцогч гарсан, бүгдээрээ алга таштай нөхөн болцоо эхлүүлье. Алив сонсъё. Алга таштай. Яу. За, гайхалтай. За, манай гайхалтай хоёр оролцогч гарч ирсэн байна, тийм ээ. Аа, манай ёо ёо. Яа. Баярлалаа, ямар гоё юм бэ, Баярлалаа, тий гэж шах тий. За, манай залуу гоё өөрийгөө танилцуулаад энэ болцоог эхлүүлье, тийм ээ. За, сайн байцгаана уу? Тий, залуугаас эхэлж байгаа юм. Юу гэсэн бэ? Юу асуусан бэ? Залуу хаана сууж байгаа? А, баруун гар талд чинь тий. Энэ үү? Аа, за, аа, энэ. Аа. Яу. Бас хувьдаа бас нэг үзүүлбэртэй гарч ирсэн байна, тийм ээ. За, манай залуу өөрийгөө гоё микрофоноо жоохон ойрхон яриарай тий. Тэгж гоё сонсогдоно. За. За, сайн байцгаана уу? Намайг Бумчин гэдэг. Мөнгөчөн. Тий, Бумчин. Номчин. Бумчин. Тий. Бумчин. За. За. Бумчин? Бумчин гинэ. Тий. Бомчин. Тий, ер нь их содон нэртэй. Аха. Тийм байна. Тий. За. За, тэгээд насаа хэлэхгүй, ажлаа хэлэхгүй. Тий. Өөр юу хийдэг вэ? Эсвэл өөрөө чинь чи яг хэн юм бэ те? Тэрийг танилцуулъя те. Би ер нь их тийм олон зүйл туршиж сонирхдог. Тэгээд спортоор их хичээллэдэг, их олон спортоор ер нь бол тууштай хичээллэдэг. Ер нь их спортлог залуу. Тий. Жишээлбэл ямар спортоор хичээллэдэг вэ? Одоо сагс, волейбол, тэгээд үндэсний одоо бөхөөр хичээллэдэг. Вау. Монгол өв соёлоо тээч яваа нэгэн залуу байна, тийм ээ. За. Гоё үстэй залуу байна. Улсын арслан Орхонбаяр гэх тийм ээ. <laughs> За, манай эмэгтэй. Өөрийгөө гоё танилцуулъя, тийм ээ. Сонсож байна уу? Okay. Аа, сайн уу, намайг Зулаа гэдэг. Аа, юугаа хэлэхгүй гэлээ? Нас болон ажлаа эсвэл сурж байгаа мэргэжлээ ч юм уу хэлэхгүй тий? Хэлэхгүй. Хэлэхгүй. Okay. Би Хумхын ордынх. Тэгээд айлын дунд. Тэгээд yeah, be crazy. So битгий өөрийгөө бариарай. А? Яг юу ч ойлгосонгүй гэсэн шиг. Яг энд ингээ анхаарсаар байгаад яг өөр юу ч ойлгосонгүй. Ойлгоогүй юм уу да? Be crazy, so be open minded. Аха. Зүгээр яар, okay? Зүгээр яриа. За, агшаах тий. За, okay, манай эмэгтэй бол тийм аягүй гоё чөлөөтэй байна. Чи өөрийгөө нэг битгий бие бариарай. Аягүй гоё нээлттэй явахад бэлэн байгаа юм биш шүү, тийм ээ? За. Аа, манай эмэгтэй тэгвэл яг өөрийн чинь хамгийн том давуу тал юу вэ, те? Яагаад өөрийг чинь сонгох ёстой вэ, те? За, миний давуу тал гэх юм бол би ерөнхийдөө бол аймар их юмыг чаддаг. Ер нь юм юмд гарын дүй сайтай, хоол хийнэ, угааж цэвэрлэнэ, юм оёж шидэнэ, зураг зурна, спортоо сайн. Тэгээд ерөнхийдөө бол хүмүүстэй аймар сайн яриа ойлголцчихдог. Аха. Тэгээд эмээ өвөө дээр өссөн болохоор ерөнхийдөө бол аймар халамжтай. Yeah. Okay. Ер нь гарын эв дүй сайн гэдэг чинь аймар харагдчихээн ер нь бол те яг юм гарын эв дүй юм оёж шидэнэ тэр гэ те яг юм. Yeah. Амьс чи цоорсон байвал би оёод өгнө. Яа, зэ гоё халамжтай те аа эмэгтэй байгаа юм байна. Манай залуу өөрийнхөө давуу талыг хэлье тийм ээ. Эмэгтэй хүнийг би их хайрладаг. Тэгээ эмэгтэйлэг мэдрэмж их төрүүлдэг. А ер нь бол их тийм бэлэг барьдаг тийм залуу байгаа. Аа за. Ааха. Эмэгтэй хүнийг хайрладаг. Тий. Тэгээ эмэгтэйлэг тийм мэдрэмж их эмэгтэй хүндээ мэдрүүлэхийг хүсдэг. Ааха. Тийм, яг гоё эмэгтэйлэг хүнийг эмэгтэйлэг хүнээр нь байлгаж чаддаг тий. Тэр гоё мэдрэмжийг өгдөг тийм залуу байгаа юм байна тий. За. Аа тэгвэл чи ер нь өөрийгөө хэр романтик хүн гэж боддог вэ ер нь? Ер нь романтик баярын өдөр биш байсан ч ер нь бол цэцэг аваад үүдэнд нь очино. Вау. За гайхалтай тийм ээ бас. Манай залуу Чехт хэр удаж байгаа вэ? Би ирээд одоо 2 жил болж байна. А тий ямар 20 жил болчихсон юм шиг яриад байна агшах. Манай эмэгтэй хэр удаж байгаа вэ? Би ирээд одоо 7 сар биш 8 сар 8 жил. Йоо. 8 жил болно. 8 жил ээ. Воу, воу, За, гайхалтай. За. Өнөөдөр ер нь ямархуу залуу байгаасай гэж бодож байна те? Надаас ямар ч гэсэн өндөр. Гэхдээ би өнөөдөр өндөр өсгöd хүмүүс чи ирээгүй болохоор гайгүй байх гэж бодож байна. Аха. Тэгээд ямар ч гэсэн цээж томтой, хөөрхөн харцтай тэ нэг тийм хөөрхөн инээчдэг байвал бас болж штэ. Аа тэгээд чи ер нь хэзээ экстэй вэ? Би яг 4 экстэй. Тэгээд яа. Аа сүүлийн харилцаа нь хэзээ дууссан бэ? Сүүлийн харилцаа сая төрсөн өдөр өнгөрөөд 2 сар дууссан. Гоё юм аа. Аха. За манай залуугийн хувьд тийм ээ. Яг нэг юм араас нь shit like that гэмээр ч юм шиг тийм. За. За манай залуугийн хувьд хэдэн экстэй вэ? Би 2 экстэй. За. Хамгийн сүүлийн харилцаа нь хэзээ дууссан бэ? Одоо жил 2 сарын өмнө. Жил 2 сарын өмнө. Яагаад дууссан бэ те? Жоохон холын харилцаанаас болсон. Аха. За. За. Аа ер нь чи өөрийнхөө сул талыг юу гэж боддог вэ те? Red flag чи яг юу вэ? Чиний хувьд өөрийн чинь. Одоо хүмүүс нэг мэддэг штэ, найзууд майзууд чи хэлдэг ч юм уу те. Тэр чи яг юу вэ? Үнэнээр нь хэлбэл те. Тий, жоохон ер нь юманд жоохон хүлээцгүй хандах гээд байдаг. Жоохон түргэн. Тий, жоохон юмыг их хурдан хүлээж авдаг өөр. Реакцтай. Тий, хариу үйлдэл их хурдан үзүүлдэг. Ааха. За, манай эмэгтэйгийн хувьд одоо өөрийн чинь сул тал юу вэ? Red flag юу вэ те? Миний red flag гэх юм бол жоохон ghost гэдэг, хурдан алга болчдөг. Хэрвээ чи миний line-ыг давах юм бол за bye boy. Яа. Ямар аймар sassy girl вэ те? Яг нэг юм. За, bye те? Яг Bye boy те. Миний энэ boundary-г давах юм бол чи бол зүгээр баяртай те. Хэн ч байсан хамаагүй. Хэрвээ man байсан бол оо come on, boy юм чинь заашаа штэ. За. Ер нь манай залуу ер нь айгүй эршүүд залуу харагдчихаж байгаа байхгүй. Тэгэхээр чи ер нь ийм урт үстэй залууг юу гэж боддог вэ те, манай эмэгтэй? Дахиад хэлээрэй. Урт үстэй залууг юу гэж боддог вэ? Урт үстэй. Тэ, үс хамаатай юу? Урт үстэй залуутай болзож байгаагүй. Гэтэ яг хуу өөрт нь тохирсон стайлтай бол хамаагүй штэ. Урт боржгор үстэй байвал яах вэ? Байж байгаарай, афро юу эсвэл ийм Афро биш, зүгээр тий. Окей. Зүгээр. Аха. За. Манай залуу өнөөдөр ер нь ямархуу эмэгтэй байгаасай гэж хүсэж байна те? Эрэгтэйг ямар өндөртэй байгаарай гэж хүсэж байна гэж үү? Үгүй, манай залуу ямар эмэгтэй байгаасай гэж хүсэж байна. Тэгээ би эмэгтэй хүнийг ер нь гадна талаас нь бас царайг нь хардаг, биеийнх нь галбирыг хардаг. Тийм болохоор ер нь гоё биетэй байгаасай л гэж бодож байна. Аа, чи илүү ийм хөхний залуу юу, өгзөгний залуу юу те? Хоёулаа. Аль нэгийг сонгочихоо bro те? Хөх. За. Ер нь байна дөө өгш те. За. Аа, царайны хувьд ямар царайтай байх ёстой вэ те? Одоо тийм шаардлага байдаг уу? Нүд нь жишээл давхраатай байх ёстой ч гэдэг юм уу, тийм арьс нь цайвар байх ёстой ч гэдэг юм уу? Янз бүрийн юм хүмүүс шаардлага тавьдаг шүү дээ. Тийм байгаа юу? Царайных нь яг өөртөө тохирсон тийм нэг тийм шаардлага тавьдаггүй. Ер нь гоё хүнд нүдэнд дулаахан харагддаг бол ер нь болно. Ааха, нүдэнд дулаахан гоё тийм эмэгтэйлэг тийм эмэгтэйг чи хүсэж байгаа зөв үү? Тий. Ааха. За. Өөр ер нь та хоёр нэг нэгнээсээ мэдэхийг хүсэж байгаа асуулт байна уу, тийм ээ? Нэг нэгнээсээ асуух асуулт? Тийм, байвал шууд асууж болно. Чи юуны ордных вэ? Би хоньны орд. Аха. Аха. Манай эмэгтэйд орд айгүй чухал уу? Би өөрөө нөгөө ордны талаар ерөнхийдөө жоохон судалдаг. Тэгээд би өөрийнхөө ордны талаарх мэдээллүүдийг уншихаар яг ингээд таарад идэх байхгүй юу? Тэгээд яг хав сүүлд харсан экс маань хоньны орд байсан. Тэгээд жоохон түргэн ууртай, жоохон хэцүү юм билээ. Аа, тэгэхээр энэ ордондоо байдаг гэсэн үг юм уу те? Ерөнхийдөө хүнийг таньж мэдэх гэдэг чинь тэгээд л ерөнхийдөө багцаалал, аа за тэр л тийм юм бол ийм гэл нэг багцаалдах юм байдаг штэ. Тэрнгээр нь зүгээр ордоор нь төсөөлөх юм бол байна. Гэтэ яг ингээ сайн танилцъя гэдэг юм бол ярилцах хэрэгтэй л те. Аха, зөв. За, гайхалтай. Юу, танай ээж од гэрлэгч мөн үү өгш байхгүй юм? Байж чадна. Юу гэнэ? Аа. Од гэрлэгчийг ер нь хэр үздэг вэ те? Ойлгодгүй. За, Тэгээ ер нь бол манай эмэгтэй угаасаа яг ингэж ярьдаг уу те? Яг одоо ер нь л өдөр тутамдаа яг ийм одоо ярьдаг уу те? Өнөөдөр яг хуу та хоёрт зориулаад, та хоёрын нэвтрүүлэгт зориулаад энэ дээрээ тавьсан. Тэрнээс бол би бол аймар даруухан. Аа, за. Тэгвэл зүгээр гоё даруухан байж хөө. Яах юм нэх аймар тий? Худлаа юм чинь тий, худлаа штэ тий. Зүгээр гоё яг өөрсдийнхөөрөө ярьчих тийм ээ. Би гэнэт гарч ирснээ ингээл за өнөөдөр гэж мэдээл хэцүү штэ тий. Тий, яг тий хүн тэгэл өөрийнхөө хүснээрээ л ярьж болно штэ тий. Чи өөрөө тийм байж болно. Гэтэ чам тухгүй байвал чи өөрөөрөө байж болно шүү за. Окей, би яг үнийг хэлэхэд бол жоохон уучхаараа юм байчдیں۔ Уухаагүй бол за тэгэл нөгөө нэг цайгаа сүлдэг Монгол эмэгтэй штэ. Аа за. Би ихтэй ингэж ярьдаг хүнтэй хэзээ ч ярьж үзээгүй юм байна. Нээрээ амьдралдаа би ингэж ярьдаг хүнтэй ярьж үзээгүй юм байна. Нээрээ аймар юм сонин experience байна те бас. За. Яг хумхын ордныхан ч өөрсдөө аймар өвөрмөц байхгүй юу? Аха. Ааха, тийм байхгүй юу? Хумх гэсэн үү? Хумхын. За яриха боллоо. Тий, тэрэн дээр ах уу. За. Одоо яг зүгээр гоё явъя тийм ээ. За. Аа манай хоёр тэгээ нэг нэгнийгээ тэвэрч үзэх үү? Манай залуу өндөр үү? Чи өөрөө Яг чи яг наач юм байхгүй. Зүгээр манай залуу өндөр үү гэж асуух хэрэгтэй байхгүй. За. Шууд тэвэрч үзээ мэдчихгүй юу те? За байж л та үнэхээр тэврээд үзээдэх юу. Тий. За гайхалтай. Наач ч гоё шүү. За урагшаа босоод үзэн тэврээ үзчихье. Тэгээ өндрийг баримжаалчихгүй юу тийм ээ? Надад нэг нь гараа өгж байгаа ч би босох хэрэгтэй. За манай Заяа гараа өгч те. За манай залуу босъё. Аа за босчлоо. За аяыг өгье хойноос тийм ээ. За. За яваад мэдрэмжээр олоорой те. Яа. Oh my god. За тайван тэвэрч болно шүү те. Юмыг сайн мэдэрч болно шүү. Манай залуу арай л яарчлаа да. За суу сантим барьж байгаа. За аа нэг богинохон ч болов тэврэхэд ямар сэтгэл төрөв те манай залуу те. Тий, ер нь бол гоё биетэй охин байна. Тий. Тэгээд бас гоё үнэртэй байна. Гоё биетэй, гоё үнэртэй тийм ээ. За манай эмэгтэйг хувьд ямар мэдрэмж төрөв? Аймар тийм булчинлаг, жоохон өндөр. Гэтэ үсийг аймар мэдэрлээ, аймар буржгар юм байна. Аха. Доор нь гайгүй ах уу? Гэтэ үсэндээ хийм хийлгэсэн үү эсвэл угийн юм буржгар юм уу? Төрөлхийнх. Аа. Йоо, ямар гоё өөртөө итгэлтэй юм бэ тийм ээ. Төрөлхийнх. Аав ээж анх хийж байхдаа л ийм байсан юм. Чанартай хийсэн энэ хиймийг. Тавихтаа ингэж хөдөлж тий. За. Айгүй гоё төрөлхийн буржгар залуу. Эмэгтэйг зогсоож байгаа шүү. Эсрэг хүйстний чинь сэргэлэн хөдлөгдөг үйлдэл юу вэ? Эрэгтэй хүний Яа, бараг тавилаа хөө яа. Яар хэцүү юм бэ гэж. За хэлье. Яг гоо ингээ нөгөө нэг би өөрөө яг мэргэжлийн онцлогтой аймар олон нөгөө нэг судас нь жоохон тавайж мавайцсан байл бас халуухан штэ. Аха. Судас нь тавайцсан тий. Юу юугүй харавах гээд байгаа тийм залуу юм. Тэгээ нэмэж чи ингэж муухай яриа тэгээ өөр харваад. За. За муухай ярихаа больчих. За. Аа тэгэхээр тийм илүү судслаг, ийм булчинлаг залуу байвал чамд илүү сэрэлчин одоо өлөөгддөг юм байна тийм ээ? Юу гэмээр юм дээ судас нь ингээ ил харагдчихаар зүрхний цохилт нь надад харагдаад эхэлдэг байхгүй юу? Би тэр эрэгтэй хүнийг хэр их догдлуулж чадж байна, сандруулж чадж байна гэдэг Намайг сандруулж байна. Аа тэр нь чамд ийм аймар гоё мэдрэмж өгдөг юм байна тийм ээ? Тэр хүний чинь мэдчихэж байгаа байхгүй юу? За ийм хөдөлгөөн хийвэл энэ хүн чинь сандраад байна. Оо гэд. Stanley. Yeah. За, залуутайгаа ярих гэж байхгүй. Эсрэг хүйстний чинь сэрэл хөдлөгдөг үйлдэл юу вэ? Яана чиний хөдөлсөн юм уу гэж байхгүй. За эндээс ярилцлага авъя. Энд ямар хуу байна гэж. За. Эсрэг хүйстний одоо хүрэлцэх юм болоо одоо хүрэлцэхэд л илүү их тийм гоё. Тийм, хүрэлцэх нь ойлгомжтой л доо яг яаж хүрэлцэх те. Аха. Одоо үнсэлцээл тэгэл ер нь бол орчлоос л эхэлдэг дээ. За, манай залуу нь хэр оршил хийдэг вэ? Чи өөрийгөө яг юу гэж боддөг вэ? Ер нь гайгүй оршил хийдэг. Гайгүй. Тэгээ гайгүй гэдгийг чи яг яаж дүгнэж байгаа юм те? Нэг 15-аас 20 минут бол ер нь оршилтой байдаг. Хөөх. Ер нь тогтсон тийм яг хугацаагаар те сэрүүлэг тавьж байгаа те яг 10. Таймер тавьж байгаад яг болонгуут нь за болчихлоо, цаг дуусчлаа гэ тэ. За ер нь чиний ийм хамгийн ийм рекорд юу вэ? Хамгийн удаан ч юм уу, хамгийн олон ч юм уу тийм рекорд байгаа юу? Орондоо тий. Нэг 50 минут юм уу оршилтоогоо нийлээд. Хамгийн удаан. Тий. За бас дажгүй. Яг гоё үнэнгээ хэллээ. Яг гоё үнэнгээ хэллээ. Баярлалаа тий. Үгүй залуучууд чи 10 цаг маг гэж. Солиороо шаагаад хэлэх. За 50 минут ер нь манай эмэгтэйд тэр хамаатай байдаг уу хугацаа тий? Хугацаа юу давтамж уу? Тэгээд хэр их миний тархийг унтрааж чадж байгаас хамаарна л даа. Боог унагаах шах тий. Тархи нь унтарсан шааш. Би ингээд орчлон аятайхан хийж чадахгүй тэгснээ аймар тэвдээд байвал хэцүү штэ. За. Тэгснээ аймар богинохон байвал хэцүү гэж үү бас. Ахаа.Ааха. Ер нь чамд яг хэдэн хэр хугацаанд үргэлжлүүлвэл чамд яг юм нормал байдаг вэ? За нэг цагаас нэг хэтрэхгүй. Цагаас хэтрэхгүй. За манай залуугийн яг юм best performance-ийн зүгээр эвдчихдэг шат тий яг юм. Яг Орчлоо нэмэл болоо юм шүү хөшөө тий. За тэгэхээр манай залуу өөрөө ер нь тэр тал дээр бол өөртөө ер нь хэр итгэлтэй байдаг вэ? Ер нь бол итгэлтэй байдаг. Аха. Тий. Бас бүх хүн штэ тий чи бас тий. 8-ын даваан дээр намайг арслан гэж дуудмууд гэ тий яг. Ер нь тэгж олон нахидаг уу? Нахилт махилтан дээр. Ер нь нөгөө эмэгтэй хүн маань хүсчээвэл ер нь бол 5-аас 6 юм бол ер нь бол нэг шөнө бол байна тий. Тийм шөнө бол байна тий. За окей. Аа чиний яг тэгвэл тийм хамгийн хийж байсан этгээд байршил location хаана вэ? Манай дээр бол одоо янз бүрийн газар хийж байсан хүмүүс байгаа тий. Вагонд хийж байсан хүн байна тий. Дэлгүүрийн хувцас солих өрөөнд хийж байсан хүн байна тий. Яг хаана вэ? Би аймар тийм тухтай тийм ер нь бол хийдэг байгаа. Тэгэхээр нэг их энд байршил хийсч явдаггүй. Юу гэсэн бэ? Одоо ер нь бол гэртээ юм уу эсвэл буудалд ер нь бол гоё тийм романтик орчин бүрдүүлж байгаа. Аа за. Манай залуу хамгийн сүүлд хэзээ секс хийсэн бэ? Одоо жилийн өмнө. За, жилийн өмнө хийсэн. Энэ ажиллагаатай байгаа юу гэж яах тий. За нэг жилийн хугацаанд тэ яаж болгож ирсэн юм аа залуу тий? Яг хөө ингээд бэлтгэлээрээ одоо өөрийнхөө дааврыг гадагшлуулдаг гэсэн үг. Ер нь бол тэр юугаа. Спортын учраас. За. Тэгж болдог юм байна. Бэлтгэлээрээ гадагшлуулна гэдэг чинь юу гэсэн үг юм? Аймар ингээд барилдаал дууссан чинь энд нь ингээ гоожсон шив. Эрэгтэй хүний тестостерон даавар нь ер нь бол тэгээд хөлс юунаас ингээ бас гадагшилдаг байхгүй юу ингээ бэлтгэл хийнгүүт тий. За хийхгүй юм чинь гадагшлуулчих яашах. За. Манай эмэгтэй хамгийн сүүлд хэзээ хийсэн бэ? За байж байгаарай. Ямар ч сан эксээс салаад ер нь бол хийгээгүй. За, хэзээ салсан тэгэхээр? 2 сард салсан. Аа, тэгэхээр чи юу гэлээ? 3 сар болж байгаа. Аха. 3 сар 1 жил тийм ээ? Тэгээ ер нь энэ хугацаанд дуртай биш ээ, дургүй байрлалаа олсон уу те? Би энэ бол үнэхээр шаадаг хүн байна гэсэн тийм байрлал байна уу яг? Нэг байрлал дээр удаад байхаар жоохон хэцүү байд юм аа. Аха. Тэгэхээр хамгийн дургүй Ялангуяа бэжи нөгөө нэг сормуус хийлгэсний дараа араас ингээд хэцүү бас хэцүү. Араас хийлгэхэр хэцүү. Ингээд Сормуус. Сормуус маань нөгөө нэг ядаж нэг 8 цаг ингээд зүгээр ах хэвээр байхгүй юу? Тэгэхгүй ингээ аваачаад дэрэн дээр аваачаад. Аа? Үгүй яг хоо нөгөө өмнөх экс нь сормуус хийлгэчээд ирэнгүүт нь л ингээд арай хийгээд ингээд сормуусыг ингээ унагаад байдаг байсан юм байна. Тэгээ ер нь 8 цаг болсны дараа хийвэл зүгээрээ гэж ойлгож болох уу? Ер нь араас хийвэл сонин гэсэн үг юм уу? Эсвэл зөвхөн сормуустай байвал Сормуусандаа. араас хийвэл? Сормуусандаа л та тэр чинь би 2 цаг хэвтэж те ингээ сормуусаа ингээ хийлгэж чинь гоё харагдчих юм. Миний сормуус хийлгэчихсэн өнөөдөр секс наашах одоо хийнэ хаашаас. Зэ. Манай залуугийн хувьд дургүй шүү те. Аа би ер нь доор нь байх дургүй. Вау. За. Дээр нь байх дуртай. Ер нь юм альфа. Тий, ер нь бол би ер нь тийм удирдаж явах тийм дуртай. За, чиний дуртай байрлал юу вэ? Одоо өргөөд хананд шахдаг. Миний дуртай байрлал. Вау. Бас л эр шүүд тийм ээ яг. Жилийн өмнө яг өргөөд хананд шахсан уу? Тий, хамгийн сүүлд жилийн өмнө л тэгсэн үү тий? Яг хананд савсан уу тий? Савсан уу гэнэ? Шахсан уу тий? Яг Би хананд саваагүй зүгээр л өргөсөн. Тий, өргөөд тий яг тэрийг хийсэн юм биш үү? За. Тий. Аха. За, манай эмэгтэй хэмжээ чухал уу, skill чухал уу, эсвэл өс чухал уу? Яасан гэнэ? Ааха, гшах. Хэмжээ чухал уу, skill чухал уу? Skill чухал та. Skill. За. Ямар байвал чи skill тэй гэж бодох юм те? Юу хийж байгаа мэддэг, өөртөө итгэлтэй. Яг тэр үедээ өөртөө итгэлтэй байхад бол ерөнхийдөө бол бүх юм болчихно. Өөртөө итгэлгүй тэгэл жоохон ингээл сандраад ч юм ингээд байхаар надад аймар хэцүү байдаг байхгүй юу? Гших. За. Би асуулт асууж болох уу? За, болно. Ер нь X-тэйгээ ер нь хэр харьцуулах вэ? Одоо дараагийнхаа шинэ хүнийг. Өнөө асуултаа надад өгч ич гших те. За. X-ийг хэр харьцуулах вэ? Яг уу эхэндээ бол харьцуулах лах. Яг ингээд одоо жоохон танилцаад бие биенийгээ сайн мэдээд ирвэл ерөнхийдөө бол чамайг яг хүн гэдэг утгаас нэг одоо чи бол цор ганц шүү дээ ортлог ертөнцид. Тийм үүднээс бол аль болох ойлгоод чамайг ингээд аль болох хүнтэй харьцуулахгүй байхыг хичээх. Тийм, хичээнэ. За, манайхан жоохон чимээгээ аядаад өгчдөхүү аймар чанга бүр ингээд энд ярьж байгаа хүмүүс маань юу сонсогдохгүй болчиход байгаа шүү тий. Жоохон чимээгээ багасгаад өгчдөхүү. Яг уугаад цогцсон байж болно л доо. Гэхдээ яг жоохон аярхан тийм ээ. За. Маа залуу. Асуултанд хариулах юм уу? Тий. Би нэг харьцуулдаггүй. Ер нь харьцуулах ер нь жоохон дургүй. За. За, тэгвэл одоо юу вэ? Нөгөө нэг мөрөөдлийн бололцоогоо нэг нэг үгээрээ бүтээ идэх үү? Тэгээд бүгдээрээ шийдвэрээ гаргая. Би мөрөөдлийн бололцооноос өмнө нэг юм асуучих уу? Тэг. Эмэгтэй маань ер нь экстрим юманд дуртай болов? Extreme юманд. Аха. Аа, яг уу гайгүй дуртай шүү. Гайгүй дуртай. За. За, мөрөөдлийн бололцоо эхлүүлье. Эмэгтэйгээс эхлэе. Хаана вэ? Миний бодлоор бол Монгол эсвэл хээр талд байвал илүү гоё ах. За, хээр тал. За, залуу. Хос морьтой. За, хос морьтой. За. За, хос морь унтсан хээр талд явж гин те. Яах вэ одоо? Хүү яагаад байгаа юм бэ? Би бодож штэ байж л та. Аа, за. Аа, хос морьтой гэхээр одоо уяан дээр очих юм уу да? Уяан дээрээ. Аха. За, уяан дээрээ очлоо. Аа, гэртээ ороод айраг уух юм уу? За, гэртээ ороод айраг уулаа. Тэгээд Би хоолоо л хийх байх та. За, тэгээд хоолоо идэн дээ гэж шах те. Тэгээд орой болонгуут гоё гадаа гарч уулын орой дээр гарах юм болоо? За, буцаа гараа гүйчлээ. За. Морьтой явах юм уу, алхаад явах юм уу? Үгүй орой болсон юм чинь машинтай явна. Оо, за машинтайгаа уулын орой дээр гараа зогсчлоо. За, эмэгтэй яах вэ? Би машинд хийж үзээгүй шүү дээ. Аа. За. Тэгээд ер нь бол ууланд гарцсан юм чинь ааш. Тэгэл ууланд гарцсан юм чинь тэгэл сүлжээ орч чинь тэгэл кино үздэг л ах та. Аймар юм амьдралтай бололцоо байдаг шээс те. Сүлжээ орох нь уу яах нь уу? Иви дээ иви. Энэ Ж мобайл байдаггүй гэж шах. Яг за зөөр бүх юм боломжтой бол шүү дээ тий. Яг сүлжээ байгаа за. Тий. За тэгээд уулан дээр очиж яах юм? За кино үзчихлээ тэгээ яах юм? За ижи айраг уучихсан, хоолоо идчихсэн, уулан дээр машинтайгаа очсон. Тэгэл нэг яриа өдөл. Окей. Тэгээ яриад тэгээ яах вэ? Нэг нэг юм яваад энэ бололцоог дуусгая тий. Би яриаг нь сонсоод машиныхаа. Голын хайрцагнаас wine 2 хундагтай гаргаж ирнэ. Oh, wow. Хоёр юутай гэсэн бэ? Хундаг. Nice. Аа, за голын хайрцагнаас тийм ээ. Яагаад ч юм нэг wine гараад ирлээ. За яг хуу би wine уудаггүй л дээ. Гэхдээ яг хуу амархан хурдан согтчихдог. Тийм болохоор тэгэл би эхний үйлдэлээ хийх байх та. Эхний үйлдэлээ би хийх байх аа. Аа, чи юу? Nice, nice. Гоё байна, санаачилтай. Яаж эхлэх вэ? Аа. Эхний үйлдэлийг яах вэ? Одоо шууд ингээ хөхөөл эхлэх үү те? Эсвэл үнсэх үү? Шууд үсээ боогоод эхлэх үү те? Яг яах вэ те? Тэгэл харц шидэн шít. Мэ. Аа. Хийх үгсэн арц шидэл те? Яг ийм. Би тэрийг авлаа. Аа. Авнаа шээс те. За аваад яах юм? За залуу ямар үйл хийх юм тэгээ болоо. Тэгэл энэ болцоог дуусгая те. Тий, ер нь бол тэгэл гоё төгслөө шүү дээ. Үгүй чи нэг юм хэл те. Чи яг юу хийх тэрийг л хэл. Тэгээд бэлгэвч гэрт байгааг санаад буцаа явна гэж. За. Тэгэл од харна даа. Од харна даа. За баярлалаа. Ямар гоё од хард юм бэ та хоёр. За. Окей. Манай хоёр тэгвэл гоё болцоо үүсгэлээ бас те. Аягүй гоё ийм гоё уламжлалт Монгол болцоо тийм ээ. За. Аа аягүй гоё байлаа. Тэгээ та хоёр маань шийдвэр гаргахад бэлэн үү? Манай залуу бэлэн үү? Бэлэн. Манай эмэгтэй бэлэн үү? Байж байгаараа сонссонгүй. Шийдвэрээ гаргахад бэлэн үү? Оо би юм асууж болох Аа уу? болно болно. За. Аа ирээд 2 жил болж байгаа гэсэн тий. Тий. Аа одоогоос нэг ойрын төлөвлөгөө эсвэл холын төлөвлөгөөгөө хэлж болох уу? Яг гоо одоо Чехэд дахиад яг гоо хэдэн жил бол амьдрах төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд ер нь бол эргээд Монголдоо очиж амьдрнаа гэж хэлье да. Аа одоо ажиллаж байгаа юу, сурж байгаа юу? Ажиллаж байгаа сурж байгаа тэрийг хэлж болно. Тий, одоо ажиллаж байгаа би. Окей. За тэгвэл шийдвэр гаргахад бэлэн үү? Манай эмэгтэй? Болцсон уу? Болцсон. За бүгдээрээ хамтдаа 3 талаа шийдвэрээ гаргая. Манай хоёр хос маань таалагдж байвал эрхээ өргөөд ийшээ, таалагдахгүй бол эрхээ өргөөд доошоо шүү. За бид нар хамтдаа 3 талаа шийдвэрээ гарцъя. 3 2 1. За. За манай хоёр нүдний болтоо авч болно. Шийдвэр гаргасан байна тийм ээ. За. Нүднийхээ болтыг авч болно гэсэн. Аха. Тий авч болно. За. Микрофоноо барьж байгаарай. За ард аяыг өгчээ тийм ээ. Анхны харцан дээр нэг гоё ая. Аян чангардаг бол чангалаад өгөөрэй. За гоё анхны харцныг нэг харлаа тийм ээ. Төсөөлж байснаас хэр өөр байна тийм ээ. Сэтгэл ямар байна? Төсөөлж байснаас илүү байна. Илүү вау, nice. Ямар муухай төсөөлж исэн юм бэ чи гэж тий. За. Эмэгтэйгийн хувьд Төсөөлсөн шал өөр байна. Өөр байна. За. Асуух юм бэ нөө одоо царайг нь харсан чинь тийм ээ? Асуулт байвал асуугаад байхгүй бол бас дараагийн шийдвэр гаргаж болно. Маа залууд байсан уу? Одоо өөрийгөө хэр хайрладаг вэ? Өөртөө хэр цаг зав зарцуулдаг вэ? Эмэгтэй хүн юм чинь тэгэл өөрийгөө ерөнхийдөө хайрлахгүй бол болохгүй. Өөртөө ерөнхийдөө бол аль болох зав цаг гаргахыг хичээдэг. Хичээлтэй өдрүүддээ яг ядардаг ч гэсэн дасгал энэ тэр хийгээд өөртөө бол ерөнхийдөө бол аймар их анхаарал тавьдаг юм нь ерөнхийдөө хараад мэдчих байлгүй дээ. За окей. Тийм бас манай залуу тэнэг асуулт асуулаа баярлалаа гэж байна тий. Тий яг хараад мэдэх байлгүй дээ гэдэг чинь чи тэнэг асуулт асуусан л гэсэн үг тий яг. За Өөртөө хэр харагдахгүй байна. За, Би өөртөө хайргүй өгш тий. За. За ямар ч л байсан манай эмэгтэй бол өөрийгөө илүү гоё хайрладаг гэдгийг чи бол сая ойлгосон байх тийм ээ. Тэгвэл хариултаа гаргахад бэлэн үү? Шийдвэрээ дараагийн шийдвэр царай харсны дараах шийдвэр тийм ээ. Асуулт асууж болно шүү дээ. Асууч болно тий. Байвал. Ер нь нөгөө хүнээ ер нь тийм хэр хүндэлдэг вэ? Юу гэж хэлэх юм бэ? Би жоохноос эмээ өвөөтэйгээ өссөн. Тэгээ ер нь хүндлэл гэдэг зүйлийг бол маш сайн мэднэ. Эрэгтэй хүнийг бол хүндлэн, хүндлэл дааж чадахгүй бол за тэгэл хогийн сав руу штэ. Хүндлэл даахгүй бол хөндлөнө гэж аах тий. За. За. Бас тэгэхээр ер нь бол сайн хүндэлдэг юм байна. Тийм. Болсон за. Болсон. Болсон уу? За бүгдээр хамтдаа 3 7 хоёулаа нүдээ аньчих. Хоёулаа нүдээ ани. За 3 7 шийдвэр гаргая, тийм ээ. 3 2 1. Үу. За. Ямар сайхан юм бэ, тийм ээ? За тийм ээ, та хоёр маань матч болсонгүй баярлалаа гэж шах тийм. За шийдвэрээ танилцуулъя. Та хоёр маань нүдний хаалттай байхдаа хоёулаа дээшээ гаргасан. Аа тэгээд нүдний хаалтаа авсны дараа бас хоёулаа дээшээ гаргасан байна. Та хоёр матч болсон байна. Матч болсон байна. Баяр хүргэе, тийм ээ. За. Аа манай хоёр матч болсон юм чинь тийм. Аа баярлалаа гэж шах. Тий, өөрсдийнх нь л дор тий. Та хоёр маань яасан ч болно, зүгээр тэврэлдсэн ч болно, үнсэлцсэн ч болно. Та хоёр өөрсдөө шийд тий. Эмэгтэйгийнхаа шийдвэрийг сонс. Яг ямар ямар сонголт байгаа лээ? Яаж ч болно, зүгээр та хоёрын л дур тий. Яаж ч болно. Хийсэн ч болно. Тий, энэ бид хоёр ингэж зогсож байхад хий. За би ерөөсөө асуулт асуугаагүй минь эрэгтэйгээсээ. Тий, асууж болно. Айлын хэд дэх хүүхэд вэ? Ер нь ах эгч байгаа юу? Одоо буцна гэсэн юм байхгүй шүү дээ. Дээрээ хоёр их ахтай. Айлын бага гэсэн үг үү? Тий, айлын бага. Хэр ирэх вэ? Ер нь бол эрх. Ер нь өөрөө ч эрх, хүнийг ч эрхлүүлнэ. Үлсийг хариад ярьчихгүй тий гэж аах. За та хоёр маань тэврэлдэх үү тэгвэл тийм матч болсон юм чинь. За. За яг энэ моментыг тийм ээ ингээ гоё сандаагаад үгүй хийгээд те яг гарч ирэх хүн байна уу? Хүн байвал яг одоо та хэдийн боломж тийм ээ сүүлийн боломж байгаа. Байвал яг одоо гарч ирээ. Би энэ залуугаас илүү, би энэ эмэгтэйгээс илүү гэж бодож байвал яг одоо гараад ирээ. Одоо гараад ир те. Гараад ир, гараад ир, гараад ир. Тийм гараа өргөж байгаа хүн гараад. Чи өргөж байгаа юм уу? Өөр хүн байвал гарч ирж болно шүү дээ. Гараад ир те. Шууд гараа гараад ир тайз руу. За гараад ир, гараад ир. За гараад ир, гараад ир. Окей. Гоё шүү, гоё шүү маа залуучууд ямар гоё юм бэ? За. За. За ийшээ сууч. Залуу ийшээ сууч. Эмэгтэй цаад талд сууч. За. Манай монголчууд энэ сонь ингээд хамгийн эхнийх байж чаддаггүй те. Дандаа 4 5 дахь байхыг ингээд хүсээд. За энэ гарч байгаа мал би гарна гэх. Тэгээ бас хамгийн эхэнд гарч байгаа хүн аймар их оноо авч байгаа тий. Яг гарч ирж байгаа учраас тийм ээ. Маш гоё зоригтой байна. За энэ чинь баг нэг гэр бүл болчихоо яач вэ гэж тий. За ингээ сайхан өнөр өдгөө айлаа. Жоохон микрофон авч. Аваа за. За окей. Үгүй энэ нөө олон хүн байгаа болохоор энэ камернаас гарчаад байгаа. Гарчаад байгаа юм байна. За жоохон шахчих юм. Манай эмэгтэй аа йоо йоо йоо. За. Ийш шахчих тий. Манай залуу хоёр охиныхоо голд очоод зогсчих ард нь тий. А голд нь ороод зогсох юм бүр. Тий. За манай нөгөө хоёр залуу яг ард нь энэ эмэгтэй ард нь ч юм уу очоод зогсож тий. Яг За тэгээд ер нь хийдээ ааших. Энэ нөгөө нэг юм таван хар залуу урд нь нэг эмэгтэй сууж байдаг зураг шиг байна шүү. За манай хоёр эмэгтэйгээс эхэлье тийм ээ. Яагаад одоо энэ залуу дээр гарч ирсэн бэ тийм ээ? Өөрөө энэ эмэгтэйгээс юугаараа илүү вэ? Тэ яаж жаргааж чадах вэ ч гэдэг юм уу? Яаж гоё амьдрах вэ ч гэдэг юм уу тэ? Давуу талаа хэлье. За. За эндээс эхэлье тэ түрүүлж гарч ирснээрээ. Нэг аймар өөрийгөө илүү гэж бол бодож гарч ирээгүй. Аха. Зүгээр залуугийн үсний стил болон ер нь байгаа өөрийгөө авч явж байгаа нь аймар юм даруухан, аймар юм монголчингоо яг нэг юм Монголчингоо шаалаа яа. Монголчуу би монголчуу. За, монголчуу. Нэг юм өөжүү тайван монголчуу залууг санагдуулсан болохоор гарч ирсэн. Окей. За, nice гайхалтай. Стил аймар таалагдсан. Аймар таалагдсан. За, манай аймар чаншин. Чи өөрөө аймар гэж хэлсэн. Чи намайг тэгээ хэлсэн юм шиг бодож байгаа. За. За, дараагийн эмэгтэй. За. Айгүй mature болохоор нь mature юм шиг санагдаад гарч ирсэн. Аймар mature залуу байна те. За, нэг бас gentleman зүг биз дээ те. Gentleman, gentleman. За эхлээд юу вэ чи энэ эдийг буулгах чи тийм ээ. Шийдвэрийг гаргуулаа тий. Тэгвэл энэ хойно. За, манай хоёр эмэгтэй. Манай хоёр эмэгтэй энд зогсож байгаа тий. Манай залуу энэ хоёроос нэг асуулт асууя. Тэгээд нэг асуулт асууж болно. Зүгээр араас нь тэврэлэхгүй гараас нь атгаж болох юм уу? Тий, болно. Үгүй гол нь та хоёрыг сонгохгүй ч байж магадгүй. Араас нь хийлэг гэсэн. Тэндээ ч үлдэж магадгүй тий. За. За. Манай залууд минг өгчээ. Асуух асуулт байна уу? Тэгээ сонголтоо гаргахад чинь түлхэц болох үец асуулт тийм ээ. За, гяс асууч тий. За, bro, энэ байхгүй бол шаардлагагүй. Байхгүй. За, окей. За, тэгвэл гурвуулаа зогсож тий. За, окей. Тэгэхгүй бол одоо энэ хоёр гарч ирсэн ямар ч хэрэггүй болчих За, манай эмэгтэй уушаа зогсож тий. За, манай залуу яг голд нь зогсож байгаад. За, за. Ийшээ урагшаа зогсчих. За, ийшээ зогсчих тий. За, тэгээд гурав тоолоод аяа чанга үгүй шүү. За. Тий. Гурав тоолоод өөрийнхөө сонгох эмэгтэйг араас нь очиод тэврэж болно, тийм ээ. За. За, бүгдээр хамтдаа гурав тоолъё. 3 2 1. Ой ой ой, яах вэ? Bro, чи биш ээ, чи биш. За. Йоо! За. Хоёр эмэгтэйдээ баярлалаа. Чи сууж ийн. Хоёр эмэгтэйдээ баярлалаа, тийм ээ. Маш гоё оролцсон. Маш гоё зоригтой гарч ирлээ. Баярлалаа. Ямар гоё юм бэ. Баярлалаа. Баярлалаа, тийм. За. Окей, одоо манай эмэгтэйгийн ээлж, тийм ээ. А манай гурван залуу ийшээ зогсож ийшээ зогсож. За. Манай эмэгтэй асуух асуулт байвал яг одоо асуучих. А ийшээ наашаа зогсоорой. Наашаа зогсоорой. Ийшээ зогсож. Аа за. За, манай эмэгтэй асуух асуулт байвал асууя, тийм ээ. Жоохон ташаалдуулаад наашаа хараад зогсчих. Тий. Яа. За, одоо тэгээ боовнуудаа гаргаад ир гэж. За. Миний бодлоор бол шал гурван өөр сонирхолтой залуучууд гарч ирсэн юм шиг санагдаж байна. Нууц иш бол насыг асууж болох уу? Тий, болно, тий. Наснуудаа хэлчих. За, эндээс эхлэе, тий. Энэ захаас эхлэе. 21. 21. 21-тэй байна. За, энд манай залуу 23 настай. 23. За. За, дараагийн залуу 23. 23. За. 21 23 23. Шууд хасчиж болох юм уу? Болно. 21-тэйгээ хасчих уучлаарай. Ее, bro. За, яг уу. Арай ир төрөхгүй яв та тий. Жоохон яг окей, дараагийн удаа ороорой манай залуу. Үнэхээр гоё залуу байна тий. Баярлалаа. Ямар гоё. За. За. Уучлаарай, нөгөө нэг өөрөөсөө жоохон хүүхдүүдийг эгч нөгөө нэг За, тэр яах вэ ийшээгээ тэр яах вэ? За. За, окей. Одоо манай гурваас өшөө манай хоёроос асуух асуулт байвал асуугаад байхгүй бол манай гурваас чи шууд сонгож олно. За. Түрүүнийх шиг. Муу зуршил байгаа юу? Муу зуршил. Байгаа зөндөө байгаа гэшээж. За. За. А муу зуршил гэвэл жоохон уух гээд байдаг. Жоохон уух уух гээд байдаг гэнэ ёрээ. Ямар шударга юм бэ те? За. За. Өө тэгэл угаасаа тэг хүн л юм чи муу зуршилтай л гэж таарна шүү дээ. Аха. Тэр тийм бүр аймар муу зуршил биш үстэй гэж. Аймар муу зуршил бол биш ээ. Гэтэ ер нь муу зуршлууд бол зөндөө л байгаа шүү дээ. За. Хэр ажилсаг вэ? Ажилсаг уу? Гайгүй шүү дээ. Залхуухгүй үстэй тий. Гайгүй хоол хийнэ, гэр цэвэрлэн зөндөө л юм юм дээ. За. За, За гурван зогсоох уу? Нөгөө залуу тэнд байгаа шүү дээ. За оруулчих. За. За окей. За манай за энийг авч авъя. За манай гурван шаа зогсож тийм ээ. Манай гурван шаа зогсъё. Манай эмэгтэй одоо шууд урд нь үсээ боод юм уу тий? <laughs> Манай эмэгтэй ийшээ хойно зогсож тийм ээ. Яна. Гурвуулаа өндөр юм биш. За хойно зогсож байгаад гурав тоолоод өөрийнхөө сонгож байгаа залууг араас тэврэх шүү. Тэвэрж байгаа нь харагдах нь уу гэж. За. За 3 2 1. Тийм ээ. Энэ бол үнэн ч байжээ. Гайхалтай. За хоёр За манай хоёр одоо нэг үнсэлцүүд яад юм те. Аа. Баярлалаа. За. Та хоёрын хайр цаа шалгагдлаа штэ те. Яг шалгагдаад те. Яг одоо нэг гоё үнсэлцүүл яад юм бэ те. За одоо нэр шууд үнсэлц үнсэлц. Одоо өөр яах вэ те. Өөр аргагүй. Яг зүгээр үнссэн жижигхэн үнссэн ч болно штэ хамаагүй те. Шууд хийл мэлээ хийгээд. Заавал ийм Франц үнсэлт мүнсэлт байх албагүй зүгээр жижигхэн үнссэн ч. Чех үнсэлт тийм ээ. За окей. Маа залуу эмэгтэй зөвшөөрч байна уу? За өнөр алгач. А яах юм? Үнссэн юм уу? Үнссэн. Оо тийм үү. Өө за. За баярлалаа хоёртоо бас. Би сая зүгээр юм ярилцсан байх гэсэн чинь амжилт хүсье тийм ээ. Маш гоё оролцлоо. Баярлалаа. За гоё матч боллоо. Баярлалаа. Маш гоё оролцлоо. За. Баярлалаа. Тэгээ та хоёрын цаашдынх нь одоо тий хосын харилцаанд сайн сайхан мөхнийг хүсье тий. За манай хоёр гоё суудалдаа цуг суучих тий. Манай залуу гоё эмэгтэйгээ аваад тийм ээ. За баярлалаа. Бүгд алгасшээдгөө. Гайхалтай. За гайхалтай гайхалтай ямар гоё юм бэ тийм ээ.